манахын миний 2 дугаар чаленж руу сабт. Аа, манахаан тэгэд би бичлэгийг дүн. Миний сабан ихэнд гаргасан гаргаж байгаа утгагийн 2 дугаар сабтараарэ. Нэцгүй. Итам. Орсны дараа бид орж ирлээ. Миний бэлтэд орж ирт юм байна. Тоглоо. Орж ирсэн байна. Гинэ дүрчих юм аа. Тодорхой секунд дараа дууссан юм байна. Аа би нэг одоо л ойлгочихсон. Ингээд баригдахгүй хүмүүс нэг буудаад байгаа амин яваад одоо хэмэн бит хатуулсан да. Юу ришигээ салахгүй л айн момхо төлхий. Үйн үшт. Солигдчих юм бол тийм гоё юм билээ. Хүн тоглохгүй юм шиг. Хан. Хан. Ойн дүшт. Зам. Яна цаг туслах. Хүцүү. Воо тусчлаа шүү дээ. Хүцнэ. Гэ, одоо пропер солих уу? Гүй, гүй. Эй, юмда. Юмда гол. Ah,
амдаа бол баригддаггүй амдаа та. Ундаа бол баригддаггүй амдуу та. Хилий амдуу та. Аа, шипаа.